сайн байцгаана залуусаа. За Bright Mongolia мандал хурлаг төвтэй хамтраад та бүхэнд за оюуны вакцины химээх нэртэй нийтдээ 20 цуврал ярилцлагыг хүргэх болно. За эхний ярилцлагыг яг одоо та үзэж байна. За би хин бэ гэхээр Bright Mongolia-ийн лаачин Пүүжэ. За манай зочноор бол мандал хурлаг төвийн үүсгэн байгуулагч санаачлагч тэргүүн сайн баяр оролцож байгаа. Таны өнөөдөр мэндийг. За танд хэн өнөөдөр мэндийг. За бид хамтраад тэгэхээр нийтдээ 20 цуврал ярилцлагыг хүргэнтэй. За өнөөдөр бол хамгийн эхний дугаар за ярилцах сэдэв юу байх вэ гэхээр за манай монголчууд манай залуучууд маань энэ хүү одоо үр бүтээлтэй хүмүүсийн 7 хэвшил химээх номтой танилцаад нийтдээ одоо эргэжил 2006 он хэрч эргэжилт бол 10 жил болох чинь тэ. Тэгэхээр 10 жилийн энэ ном яаж Монголд туулж ирэв үдийн хүртэл ягаад гэвэл бид энийг дахин ярих хэрэгцээ байсаар байгаа нэ. Ягаад заавал энэ 7 зуршлээ гэдгээс эхлэх болно. Тэгэхээр ягаад заавал энэ 7 зуршлээ? Тэгэхээр миний хувьд бол яг энэ хүү 20 цуврал нэвтрүүлгийг хийх гээд байж байгаад бол маш их догдолж байгаа. Миний хувьд бол үнэхээр одоо энэ хүү 7 зуршил, 7 хэвшил, 6 шийдвэр гэдэг яг ингэдэ Franklin Covey гэдэг компанийг Монголд оруулж ирсний хамгийн том үр дүнгийн илрэл болон баталгаа бол яг одоо энэ бит хоёрыг хийж эхлэж байгаа. Одоо танаа баг хамт олонны хийж эхлэж байгаа нэвтрүүлгүүд байж байгаа. Оюуны вакцин гэдэг. Тэгэхээр энэ бол миний хувьд сайн баяр гэдэг хүний хувьд бол 10 жилийн өмнө оюуны вакцин байсан байхгүй. Хэрвээ миний хувьд энэ ном англи хэл дээр энэ чинь монгол хэл дээр байгаагүй л дээ. Англи хэл дээр олдоагүй бол миний төгссөн тэр сургуулийн захирал манаа нэг ангийн нэг 60-аад хүүхэд байсан. Манай ангийн 60 хүүхдэд энэ номыг англи дээр нь хүргээгүйсэн бол миний хувьд оюуны вакцин байхгүй. Оюуны вакцин байхгүйгаас болоод би яаж ч алдагдсан, алдуурсан хүн байхыг хэлж мэдэхгүй байна. Яг л одоо өгдөгчийн зарим нэг тохиолдолд бол өгдөгчийн яг одоо баринд орох гэжсэн мөр ингээд хадуураад явчихдаг шүү дээ, тийм баринд орохгүй тэрэн шиг болох гэсэн юм уу хэлж мэдэхгүй байна л да. Тэр би бол өөрийгөө одоо ингээд мэдрэхэд бол магадгүй би баринд орсон мөр тийм. Гэхдээ би хэдэд орсон хэлж мэдэхгүй байна. Яг энэ номыг яг анх бид нэр орчуулахад бид 500 сая төгрөг өөрсд мөнгө байгаагүй зээлэр хэвлжсэн. Тэр хэвлэлийн үйлдвэр бол манай яг үе энэ номыг бид нар санал болгож ирсэн захирлын хэвлэлийн үйлдвэр байсан байхгүй. Тэгээ зөвхөн тэр цаас хэвлэлийн юм гаргуулад бүх ажлыг манай ангийнхан хийжсэн. Их сургуулийн ангийнхан. Одоо манай яг ном орчуул хамт ном орчуулсан найз нар маань. Тэгээ бид нар одоо тэр нөгөө ном үдэх мүдэх номны бүрийнхээ номын одоо тэрс хавтас болгоны одоо тэр нөгөө нэг тэр чинь нөгөө юу яадаг байхгүй. Дараалал маралд оруулдаг бүх ажлыг бид нар чинь 2-3 өдөр өлөө хийжсэн байхгүй. Тэгээ тэрний бичлэг одоо YouTube дээр хүртэл байдаг шүү дээ. Ингээд одоо бид нар одоо гарах хөлсөө ашиглаулаа. 10 жилийн дараа ингээд харахад энэ одоо нэвтрүүлэг одоо түүх болцсон гэдгийгсэн чинь яг тэр нь 10 жил болж байгаа байхгүй. Түүх ингэж эхэлсэн байна. Энэ нь 2003 оны амар юм байна. MIU дээд сургуулийн хамгийн анхны оюутнууд нэг номыг хичээлдээ амтрахын уншиж судалж гисэн байна. Тэрхүү ном нь ямар ч ном унших дурггүй байсан ангийн дараа сайн байрны сэтгэлийг хүртэл ихэд авчээ. Тиймээс тэрээр өөртөөгөө адил ном унших дурггүй мөн бусад энэ төрлийн номыг уншихыг хүсэж байгаа хүүхдүүд олон байгаа хэлгийг хоёр дүүгийнхээ хүслээс нь ухаарч ханьсуу шаналан орчуулахар шийдсэн байна. Орчуулахыг хүссэн Америкийн үндэсний бестселлер, олон улсын бестселлер энэхүү номын нэр нь The 7 Habits of Highly Effective Teens. Хэдийн хүсэл байвч англи хэлний хувьд төдийлөн сайн болж чадаагүй байсан тул тэрээр ангийн найз нараасаа хамгийн тууштай хөдөлмөрлөж чадах 5 найзаа сонгож авсан нь Ган бол, Мөнгөн зул, Оюун бол, Батханд, Батар байв. Тэгээ би тэр найз нартаа маш их талархтай бол хэлмээр байна л да. Тэгэхээр яг өнөөдөр та битүүрийн хийж байгаа нэвтрүүлгийг эргээд 10 жилийн дараа харахад хичнээн олон мянган хүнд хүрсэн байх бол энэ бол би гайхамшигт тоо байна гэдэгт би итгэжил байна л да. Монголын нууц товчог. Монголын нууц товчон дээр байдаг маш чухал олон зүйлүүд байж байгаа шүү дээ. Их засаг хууль. Чингис хааны амьдралын баримталж ирсэн зарчим. Алонго их болон өвлөн хатны олон сургамжид зүгэрлэлүүд. Энэ бүх зүйлүүдийг монголчуудтай хүрхэхийн тулд би Америкаас, барууны орнуудаас номыг яаж хийдэм бэ? Номыг яаж сургалт болгох юм бэ? Маш том мэдлэг, ноу-хау авч ийн гэж бодож байгаа байхгүй юу? Тэгээ энийгээрээ тулгуурлаад би бол үнэхээр тэр Монголын өвс соёл, Монголын одоо алдагдах гадагш гээхдэг гэдэг тэр бүх зүйлүүдийг эргээд ард олондоо хүргэх бодолтойгоос нэгдүгээр, хоёрдугаарт, гуравдугаарт нь бол Монгол бичиг. Яг танд жоохон сонир санагдаж магадгүй. Би бол хэл шинжлэлийн хүн. Гоё байна. За тэгээд өөрөө би бол англи хэлийг яг бидаад сурсан хүний хувьд бас дээрэс нь би Монгол бичгийг дахин шинжлэх шаардлагатай гэж боддог хүний хувьд юу гэхээр чинь Монгол бичгийг хүртэл яг ард олон маш хурдан хугацаанд сураад кирилл үсгээсээ илүү монгол бичгийг хэрэглэдэг болоход бид нэр систем хэрэгтэй байхгүй юу?
систем хэрэгтэй. А тэгэхээр би тэр системийг л өнөөдөр энэ номынхаа ачаар би болгож байна л гэж харах гэдэг байхгүй юу? Жирийн монгол хүн байж байна те. За жирийн монгол хүн. За жирийн монгол хүн болвол за бид нар одоо сүүлийн 20 жил л гэхээс үүш ширхэд бүгдээрээ л бид нар малчин байсан. Малчны хүүхдүүд байсан. Өвөө эмээгээс ахуулаад зарим нь аав ээж нь малчин байж байгаа. Өнөөдөр хотод ирээ сураад оюутан болоод өнөөдөр өндөр гоё ажилгийг авч байгаа хотын залуучууд бас байж байгаа шүү дээ. Тэгэхээр за ердийн малчин хүн яаж энэ долоон туршлыг хэрэгжүүлсэн байж болох вэ те? Монголчуудын одоо хувьд ялангуяа нүүдэлчин ард түмний хувьд бол ягс энэ долоон туршлтэр байдаг маш олон чадварууд гэд бүр ингээд одоо үг дэвсээс ахлаад ирсэн. Зүгээр нэр томьёоны хувьд л жоохон шинэлэг орчин үеийн байга болохоос биш. Яг энийг ингээд малчны айлдалтаа ингээд холбоод үсэх юм бол зөндөө холбоос байгаа. Энэ зүйл дээр би угаас ажиллаж байгаа. Урам авахын тулд гэсэн. За магадгүй үнэхээр нэг учраа олохгүй байх тий. Би нэг л болж өгөхгүй байна. Би үнэхээр гой гой альбом тушаалуудыг хашч үзлээ. Өөрийнхөө үеийнхнаас ингээд хол тасарч үзлээ ч юм уу. Ингээд янз бүрийн тий. Тэгтэл би ингээд бас нэг амьдралын утга учирыг ойлгохгүй байна гэдэг ч юм уу. Ер нь л би зөв яваад байна, буруу яваад. Би Монголд амьдрах хэвээр байна, гадаад амьд. Ингээд нэг учраа олохгүй байгаа хүн байвал энэ номыг уушгах хэрэгтэй. Энэ номын хойно одоо зохиогчтой нь уулзсан таны зориг байна тий. Яг зохиогчтой нь хэдэн он данх яаж уулзав, яг уулзчихад ямар сэтгэл өөрчин төрсөн тэг энэ номыг яаж аах ингээд бичих сэтэл төрж исэн байна. Юу хэвээ хэдий хугацаанд бичиж дуусгасан юм тий. Өөрөө яг ямар хүн байдаг юм бэ? Тэгэхээр би бол Шон Ковита уулзсан, гар үсгэн авсан, юм бичүүлж авсан. Тухайн үед бол би яг бизнесийн хуралтай байхад нь таарсан учраас бүр гуйж байгаа. Дөнгөж би нэг 5 минут уулзаал салсан байхгүй юу? Яг тэгж нөгөө амьдралынхаа туршлагыг өөрөөсөө сонсох боломж бол олдоогүй. Гэхдээ олон суугаар сонсож байхад бол Шон Ковигийн үед бол аавынхаа өөрийг нь хөгжүүлсэн тэр үлгэр жишээг бол айхтар хүндэлж хүлээж авсан. Үүнхээр аав шигээ тийм легаси гэж ярьж байгаа юм л да. Утга учиртай амьдралаар амьдрахыг хүссэн. Тэгээд өөрийнхөө амьдрал нэг ч ихсэн яг үнд цэнтэй зүйл хий гэж бодсон. Тэр нь үхээр аавынхаа том хүмүүст зориулагдсан. Бизнесийн том мундаг лидерүүдэд Fortune 500 гэж ярьдаг шүү дээ. Fortune 500 гэдэг одоо сэтгүүл дээр гардаг томоохон компаниудын одоо сургалтандаа хэрэгэлдэг энэ зүйлийг яагаад их сургуулийн оюутнууд яагаад 10 жилийн сурагчид өөрсдийнхөө амьдралд хэрэгжүүлж болохгүй юм бэ гэж бодоод тэгээд маш олон жилийн судалгаа ойролцоогоор нэг 3 жилийн судалгаа хийгээд 2 жил орчин бичээд 5 жилийн төслийн үр дүнд 7 туршил гэдэг нэм гарсан байна. 7 Habits for Teens. Би бол өнөөдөр хүртэл 10 жил би зөвхөн яг өөрийнх нь одоо түүхүүд дээр тулгуурлаад Америкийн түүхүүд дээр тулгуурлаад явж ирсэн бол би ойрын 2-р жилийн дотор тийм 2 жил хүрэхгүй гэж бодож байна л та. Монголынхоо энэ номыг хэрэгжүүлж байгаа маш олон багш нар, захирлууд, олон хүмүүс байгаа. Тэр хүмүүстэй та нарыг бас урьж ийн Bright Mongolia залуустайгаа хамтраад энэ ном дээр байгаа бүх жишээг монгол болгох аргагүй. Ерөөсөө л одоо тийм одоо Пүүжээ, Сайн Баяр бүх жишээнүүд нь дандаа монгол хүмүүсийн жишээ. Тэнд усаа хурлын гişүүн та бизнес хийхэн бүх хүмүүсийн жишээ орсон. Тим 7 зуршил, тим 7 хөвшил, тим 6 шийдвэр гэдэг нэм болгож чадна гэж бодож байгаа байхгүй юу? Яагаад гэвэл манай энэ Америкийн компани надад ерхий нөхөртөө агуулгыг нь алдаж болохгүй. Мессежийг нь алдаж болохгүй. Копирайтынхаа ерхэн дотор жишээг нь монголчилж болно гэдэг ерхий нөхцсөн байна. За оюуны вакцин цуврал нийтдээ 20 ярилцлаг хүрх болно. Энэ бол хамгийн эхний дугаар. За цаашдаа тэгэхээр энэ хүн номонд яг ямар дадал хэвшлүүдийг тусгасан байгаа. Үүнийг хэрэгжүүлснээр за бидний амьдралд ямар үр өгөөж өхийн зэрэгтэй тэд сэдвүүдээр илүү дэлгэрэнгүй ярилцах болно. Тэгэхээр хувь хүнийхээ хөгжилд хөрөнгө оруулалт хийхийг хүссэн залуучууд бол чих тамин сонсох нь л өөрт нь хэрэгтэй байх нь тий. Тэгэхээр дараа дараагийн дугаараар ирэн уулзъя. Дараагийн дугаарт хамгийн эхний сэдв proactive буюу ирэг идэвхтэй амьдрах тохиолдож. Тэгэхээр дараагийн дугаараар лаачин бүртээ тантай ярилцах болно.